Улсын хурлын дараагийн хуульд элчин сайдад цар шинийн мэнд дэвшүүлээд өнгөрсөн онд хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 40 жилийн ойг өргөн хүрээнд тэмдэглэн өнгөрүүлсэнийг дурдлаа. Мөн Канада улсын амбан захирагчийн Монгол улсад хийсэн төрийн айлчлал үр дүнтэй болсныг тэмдэглэн хэлээд хөрөнгө оруулалтыг хөвүүлэн дэмжих харилцаа хамгаалах тухай Монгол-Канадын засгийн газрын хоорондын хилэлцээрийн ажлын хэсгийг хуралдуулж хилэлцээг үргэлжлүүлэх байр суурьтай байгаа илэрхийлсэн. Монгол улс Канада улстай 1973 оны 11-р сарын 30-ны өдөр дипломат харилцаа тогтоосон бөгөөд Монгол улс 1928 онд Торонто хотноо ерөнхий консулын газраа нээж 2001 онд статусаа өргөжүүлж элчин сайд яам болгосон билээ. Канада улс нь 1997 онд өргөмжит консулаа Монголд томилон 2008 онд худалдааны төлөөлөгчийн газраа Улаанбаатарт нээж улмаар тусанд элчин сайд яамаа нээсэн байна. Ноён Георгори Гоулхок улсын хурлын дарагт цаг зав гарган хүлээн авсан талархал илэрхийллээ. Улсын хурлын дарга уулзалтын төгсгөлд элчин сайдад ирж буй моринжилдээ эрүүл их байхыг өрөөж ажлын өндөр амжилт хүссэн юм а.